сүндэр гүйсэн Донгор нутгийн баригдагчин хүүхдүүдийнхээ сүлт модны наадмыг ихүүлэхээр хүүхдэн жаргалтай үгийг зөөлсөн ирлээ. Өгдөөрөө зэмлийн дуухан дуусай зэмлэгтэй баярлалаа. Хонгор нутгийнхаа буурал төвхөн уудсанд нэрээ мөнгөсөн танд хөдөлмөрийн алдраа тэмдэглүүлж байгаа танд талархал илэрхийлэн ахмлын алдраа хүндэт тэмдэг өргөмжил хадгалуулав. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай баяа хонгор сумын ахмдаа хороо гэсэн.
хоёр уралда эрүүлэг аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ёо. За, худалдаа аж үйлдвэрийн танхимаас баян тоглох шоуны дараах стод entrepreneurship spirit гэсэн хүндэт тэмдэг олгосон байгаа. За, энийг уншаа танилцуулъя. Улс орны эдийн засгийн чадхыг дээшлүүлэх үйлс бүтээс санаачлага гаргана. Бизнесийн доктортой эрсдлийн үйл ажиллагааг хэрэгүүлэн ажиллаж байгааг онцолж баян тоогоор хоршооны дарга C-Stod Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын entrepreneurship spirit хүндэт тэмдэг олгоо. Монголын үндэсний танхимын худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга эс дэмбэрэл гэсэн байна.
шин оноо сайхан мөхтөрэй. Инхи өрөө хамтлагийн дуучин даваа таш хилчит буян дуугаар айд өнийн минь дөргөнө. Yeah.